могли уже добры. И душу вам тут эгер ёшин замбэбэн. И чем из хоросо тихому с распосо. Ин хэту сухос, ним хараби ос, ним хараби осо. Миний хэд их мүр бүр дээр байгаа бүхэн гарах үгүй цагийн хүр дээр. Тэгтээ чамаг марти ото боли бүр дээ. Тэнэн байдал ото бус нолын үр дээ. Миний явах зам чамаас улам холдно. Чамаад надас илүү олон охид болдно. Гэж хэлэж байх чин бирээ дүүгээ бодсон. Юдэж амчаагүй юм кино шигэн болсон. Одоо надад чам тайдлхан хүн хэрэгтэй. Одоо намайг ойлгож чадах тиймийн эрэгтэй. Ондоо хинч байсан хамт л байхад болно. Орон дотор ороод маргааш болоход холно. Машины хүрдний урдах харах хүдэр зам дээр. Маргааш ин бодохгүйгээр хутгтрүүлгэн явах дээрм. Үш болсон байсан буцах замыг улаан гэрлээрэн. Үш болсгүй өнгөр чадж байна биен тахчээр. Эн чамагүй бүх чадагүй. Би түшуур түүд эгэр явшин зам дээр. Би чамас хараосо. Бага бүхэн гарах үгүй боловсрол дээр. Нэгтэй чамаг марти ото боли түрдээ. Тэнийг байдал ото дуусан оли үрдээ. Миний явах зам чамаас улам холдно. Чамаг надаас илүү олон охид олдно. Гэж хэлэж байх чин би ирээд үгээ бодсон. Солонгос ёол ангид кино шиг юм болсон. Үрдээн үлдээгээд найн бодлог хэгээд. Тэнхгүй хүмүүс эгээд сэтгэл зүрхээ дээгээд. Бага хүн би бодох үнгүй. Цонх юмгүй байвал сайхан болох юм. Гэж бодож байж гэж бодож байна. Хүсээ юм нь ходож байна. Цонхос эгэж 7-8 дотарч байна. 24 цагт 20,000 бодож байна. Бодож байна чамаас чинь ходож байна. Учиндагүй дүүшу автууд эгэр явшин зам дээр байна. Би чамаас хараосо. Хэч мэдэхгүй хэн чиний хүслийг авч дийлэхгүй ч. Чи миний хэн нэг би чиний хэн нэг anyone. Хэн ч миний хүслийг таш мэдэхгүй. Хэн ч минийх болохыг са мэдэхгүй ч. Би чамд хэн нэг чи надад хэн нэг anyone.